Өглөөний сайхан мэндийг хүргэе. Ямар ганган цэцгэс вэ? Нүд баясгаж, сэтгэл сэргээсэн үнэхээр ганган юм аа. Онцгой ганган юм аа. Ялдамхан ямар ч гоё өнгөтэй юм. Ямар энхрий зөөлхөн дэлбээтэй юм. Ийм том миний гарын алганаас том ийм хөөрхөн цэцэг байна. Энэ өглөө жаахан сэлэхтэй байна. Та нарынхаа оройг нь харах гэж малгай унах шахдаг вэ шүү гэдэг шиг.